Багш нь чиндүү жоод аа бүгд тавхын тэгээд ихтэй чин сэтгэлээсээ өөрсдөө хөдөлж оролцоорой ойлсон уу? За ойлсон. За. Баяр хүргэе. Аа, тийм үү? Аа, тийм үү? Тийм үү?
хамтартай гэж бодож байгаа сайн хэлсэн дээ. За. Түүн дараа хараад байна. Таны мэддэг тийм алдартай хүмүүс байна. Та бодлоо. За бодлоо. Одоо бүгдээрээ Ah, só deixa.
багаа яаж байгаа. Нэг хүүхдийг хүүхдийг ихтэй үлдэг. Тэгээд бас хүүхдүүд өөрөөр өөр багт ингээ аялаад байж байгаа. Өртөөч сайд гэдэг нь манай багийн тийшээ танаашаа. За тэгээд тэр аялахдаа бүгдээрээ энэ мэдээ төлөөж байгаа энэ даалгавраа барай. Тэдний шинэ дэчээ дамжин ванчин тухай. Тэдний шинэ данзаар үлдэгийн тухай. Тэдний шинэ данзан ванчин тухай. Танаа шинэ сэвсийн тухай. Мэдээлээ сугдуул. Ойлсон уу? За ширээ болгоно. 3 минут. Я хочу, чтобы я вас
있어. 옥대리에서 발등 하나 있어. 아빠 옥대리 아도 마법사 정도 준비했는데 어차피 믹스게 멋있다고 보여 주실 때 뭐. 나 힘드시네.
在这儿干活。行吧，行吧，好。谈谈不到我好。那有点多事情就得这个，咋到那有点多？哦，要不咱们去对对，到那。За айцгүй салат авч хинти ангийн гүн хадалтай бүгд хинти яри. Дарма яри. Гүр азыг тугач мэдгүй. Авгүн чамилгээ тугач мэдгүй. За гэх мэдгүй. За тэгвэл өөр. Таны гэр бүл ямар хадалтай хүмүүс байдаг. Ээж аваа. Ээж аваа надад тайлж. За. За ямар аваа юу? За нэгтэй нэг хэлээ. Манай өвөө дүрсэн ахын нөгөө бүх нөгөө хинэ баян жаргал гээд. За. Манай бүх бүтээр. За. Ямар хүмүүс вэ? Сайн сий. Энэ хүмүүс. Манай бүх бүтээр. Манай бүх бүтээр ахын байх зүйл лээ. Манай эхний шоуг нэнжи таачихсан. Манай Thank you.
ഇവരെ ആകട്ടെ. Yeah.
Evet. Sen ne musun? Thank you.
би өнөөдөр ихтэй лөө. Өөрийгөө сайн хийсэн гэж бодож байна. За. Энэ арын тугаад өгөн, арын тугаад өгөн. Маш сайхан байлаа, Монгол улсаараа алдагчдыг мэдэж авлаа. Үнсэн бай. За, хариу тугаад өгөн. Өнөөдөр ихтэй танд үнхээр гоё байсан. Би энэ ихтэй заасан багш болов. Бүгдэндээ баярлалаа. Най. Хэрнээ нугаад өгөн гэсэн юм. Би өнөөдөр ихтэй өөртөө хилдэ болч. Бод өгөхгүй гэж бодож байна. За. Дөрөвдөр бодоод би өнөөдөр ихтэй сайн болох гэж бодож байна. Най. Хэрнээ нугаад надад хичээ таарч байх гэсэн юм. Най. Өчигдөр нугаад өнөөдөр ихтэй би ямар ямар Адагчуд яаж гараа байгаас нэг мэдэж авлаа. Гэсэн юм. Заавч. Адагчуд нэ. Мөнх төвөд чи өнөөдөр их сайн байсан шүү. Яг үгүй бол үнэн юм тийм ээ. За, хэд мэдээ. Бүгдүүд их өөрсдөө өнөсөн ба. За, энэ төсөл нэг бүгд үнэн юм. Би өнөөдөр адагчуудын талаар мэдэж авлаа. Бас өнөөдөр ихэд маш гоё байсаа гэсэн. Яг одоо За гэх мэтэр найзтайгаа бүгдээр унсан. Багаараа суралцсан. Бас наас суралцсан. Бас тийгаа унсан. Сэтгэлдээ яасан? Хуваалцсан. За. За баярлалаа. За одоо бүгдээрээ босоо. Багшныг дуудаж явж байгаа. Энэ дуу бас манай нутгийн бас нэг адаптай төрлийн зохиолч. Загс багшийн аян зохиосон дуу. За дараа дуудаарай. Өөрийнхөө дорногоо байнга мастаа сэтгэлдээ зөвсөн болоод дуудаарай. За яа. Yeah.